Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Сонгуулийн ерөнхий хорооноос 2020 оны 11-р сарын 2-ны өдөр ирүүлсэн саналыг үндэслэн төрийн байгуулалтын байнгаараа Монгол Улсын хурлын сонгуулийн 28-р тойрогт нөхөн сонгуул товлон зарлах санал ах өдрийг тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийг 2020 оны 12-р сарын 9-ний өдөр хуралдаанаар хэлцлээ. Улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-ийн 9-р хэсэгт Улсын хурл нөхөн сонгуулийг санал ах өдрийн хамт санал ах өдрөөс 70-аас доошгүй хоногийн өмнө нөхөн сонгуул явуулах нөхцөл байдал үүснээс хойш 50 хоногийн дотор энэ хуульд нийцүүлэн товлон зарлана гэсний дагуу сонгуулийн ерөнхий хорооны санал Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93-р зүйлийн 93-ийн 1-р хэсгийг үндэслэн Монгол Улсын хурлын сонгуулийн 28-р тойрогт явагдах Улсын хурлын гишүүний нөхөн сонгуулийг 2020 оны 12 сарын 10-ны өдрөөс эхлэхээр товлон зарлахаар санал авах ажиллагааг 2021 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийн санал авах өдөр дээр хамт явуулахар боловсруулсан болно. Монгол Улсын хурлын сонгуулийн 28-р тойрогт нөхөн сонгуул товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлцүүлж батлуулах нь зүйтэй гэсэн саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын сонгуулийн 28-р тойрогт нөхөн сонгуул товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал төгөлтийг хэлсэн шийдвэрлэж Улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг тавхнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. За ажлын гисэн гишүүдийг танилцуулъя. Ажлын гисэн гишүүн Пүрвэгийн Дэлгэр нарын сонгуулийн ерхий орооны дарга. Даваан нэмийн даваа учир сонгуулийн ерхий орооны гишүүн бөгөөд нарийн бичгийн дарга. Дүгүрт Оржийн Баян дүүрэн сонгуулийн ерхий орооны ажлын албаны дарга. Дорж Хөнгийн Бат Эрдэнэ сонгуулийн ерхий орооны хуулийн эхлэлийн дарга. Байнгын хорооны санал төгөлтөд холбогдуулан асуулт асууж өгөх Улсын хурлын гишүүд байна. За алга байна. Танхимуудаас